Өнөөдөр хэдүүлээ шинэхэн нэг шинэхэн нөгөө Minecraft-ын цуврал хийж байна. Тэгээд олон ярилтгүй видео руу орцгооё. Тэгээд лайк, subscribe битгий мартаарай. Тэгээд хонхоо түгжүүлэхээ битгий мартаарай. Тэгээд хонхоо түгжүүлсэн бол тэгээд шууд үзье. За, орцгооё. За guys, ороод ирлээ. За, хамгийн эхний зорилго бол бодох. Та нар нөгөө нэг бичлэгээ үзсэн үү гэснээс аавас гэлүүл бичлэг дуусна гэд. Калж дараа нь гэрт болох. 100. Тэгээ 100 хэрэг болно. Тэгээд амьдрахад үзээд алсан та. За, одоо юу? Оо, гахай. Minecraft-ийн гахай. Би талахгүй. Хот болох гэж оролдоно. Байж байгаа. Одоо нэг гал хэрэгтэй. Одоо яг 4 байх болоо. Хот олно дараа нь. Йоо, тэр ямар хөшөө шиг сүндэлсэн юм тий. Оо, хоёр алба. Please guys. Би villager бол жиг гоё гэж бодож байна. Жиг агуу чиг тавьж байна. Тосгоо олдоно гэж бодсноос. Ош. Хэлмээр ухаан цайцдаг. Бичээрэй. Өн юу нөхөө, тэгээд би сэс яс олцсон юм аа. Чи юу? Оо, тийм л үү. Би шүү дээ гэж бодлоо. Одоо бичээрэй. За. Хот болсон, хот болсон. Дагаа юу? She is so beautiful. Гүсэж юм шүү дээ. За, одоохондоо гайгүй болж юм мэдэхгүй. Ямар нохой. Хөрөөд за манай гэр бүл шүү дээ, битгий тоогоорой. Шулам. What is шулам? Юу шулам бэ? Йой, айлаа шүү дээ. Шулам байх юм. Ингээ шууд ястай болж байна. Би ястай гэж цастай. Яс гэж авч байна. Харуулж байна. Ой. Яа. Яа гүсч. Аа, ямар ноход болох вэ? За. Бүгд олонгод уулзацгаая. Хөөрхөн нохой. Би тэгээд орой болох тэгээд нохойж болсон. Манай нөгөө хар банхар ажиллаж байна. Энийг одоо нас банхар гэж дуудана. Гэхдээ одоохондоо нэр нь биш шүү. Дуудаж байна. Хоёр нохой болсон. Нохой болсон, нохой болсон. За, одооны зэрлэг бол зүгээр ястай болох. Биш ястай хоол болох хамгийн түрүүнд. Хооллохгүй яг өлсөж өглөө. Би цаар гэсэн. Өлсөж өгөхөөс өмнө тэгээ амьд байсан дээр те. За, байж байгаарай. Guys, саяхан хэмжээ ингэ байж байгаа дахиад холлоо. За, одоо хийлээ. Сая энэ цэнхэрдүү нохойны хамаатан садааны хамаатан садны садаа чамд тийч. За, гурав дахь нохой. Чамайг одоо нас цагаанаа гэж нэрлэлээ. Одоо энэ нас одоо нас энэ guys одоо нас энэ цагаанаа шүү. Сайн мэдэж байгаарай. Сая би нэг бодог болсон юм а, тэгээ нохоогоо суулгах. Энийг бодохгүй бол мэдэхгүй. Одоо бол адилхан үзүүлэлт болохоор. Манай нохойнууд. Энэ жинхэнэ хүмүүс шүү дээ. Баахар биш, шүдгүй шүү. Шүдгүй. Энэ эрт дээр Сэнди. Энэ эрт дээр цагаана. Энэ нэр өвчилж яг уу. Манай нохойнууд яасан. И хөөрхөн хоёр. Одоо хэзээ ичдэг санагдаад байх юм. А тийм. Оо дахиад. Гэхдээ би өлсөөгүй байна л даа. Оо алт юм. Намайг зүгээр ингээд шууд карантинд хийжлээ тэхүү. Зүгээр гэрийн харьяанд орчлоо шууд. Гэдэг байхгүй. Зүгээр гэрийн харьяанд ороод бүр карантинлэгдсэн. Манайхаа би карантинд орчлоо. Авраарай. Дараагийн бичлэгээр уулзъя. Bye.